Сайн байна санаа үзэгчдээ та бүхэндээ зочны цагтруулал маань эхэлж байна. Өнөөдрийн зочноор шударга иргэний фронтын тэргүүн халахал сумын уугуул гомсүрэнгийн Арслан орж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Аараа минь тэргийн үзэгчдээ мөн адил. За та чинь халахал сумын уугуул иргэн тийм ээ. Тэгээд тэргүүн нэг хэдэн жилийн өмнөс нэг буйр нуурд сэлнэ гэж ярьж байсан. Энэ талаар зогс. Ярил. За яг халахал сумын уугуул чи одоо юу аах вэ? Манай Аа бол өөрөө 1914 оны хүн. Тэгээд тухайн үед одоо Цэцэн аймгийн одоогийн халахгүй сум бишээ, тэр чинь хунт сум гэж, хунт гэж газар сум байсан баг, тэнд төрсэн гэдгийг. За би бол Улаанбаатар хотод төрж өссөн хүн. Гэтэ хүн бол ер нь одоо хөгшрөөд ирэхийн цагт нэг 50 гараа 60 төхөөд ирэхийн цагт бас нэг эцгийнхаа өсөд төрсэн газрыг нэг харъя. Нэг дахин нэг очий гэж боддгийм байна. Тэгээ би энэ удаа Ямчисаа авахаа багтаа бол би ирж байсан. Нилээ хэдэн удаа ирж байсан. Тэгээд энэ удаа бол энэ алхгол сумын 90 жилийн ойгоор нэг минийгөр ирээ гэж утсан. За тэр буур цэлэх талаар бол яг би өөрөө усан спортоор хичээлдэг л дээ. Залуу бахтаа, оюутан бахтаа Германд бас усан спортоор хичээлж ирсэн. Тэгээ 2007 оны 8 сарын 30-нд би яг өөр нөр сэлсэн байгаа. Тухайн үед бол бичлэг хийсэн нэг 20 км 300 м сэлсэн. Би андуурааг үзэжтэй 20 км 300 м газар би өөр нөр сэлсэн. Тэгэхээр тэр бичлэг маань бол миний YouTube дээр байгаа. Тэгэхээр youtube.com ташуу зураас A59GO гэдэг гомсрон гэдгийн GO гэдэг орохоор миний YouTube дээр бичлэг бол байгаа. Тэгэхээр ер нь одоогийн залуучууд бол бас спорт хийх шаардлагатай болсон байна гэж би үзэж байгаа. Одоо ингээд хаа газрын одоо ялангуяа төрийн албан хаагчдаар очих чил нэг дөнгөж 30 хүрч байгаа мó дөнгөж 30 гарч байгаа залуучууд л одоо ингээд том үзэтэл болсон байна. Тэрүүл одоо эрүүл мэндийн хувьд л их олигтой сайн зүйл биш л дээ. Би тэгэж бодож байна. Тэгэхээр залуучууд маань бас спорт сан хийж байгаа сая. Тэр хуучин одоо нөгөө муулаад байдаг социалист нийгмийн үед бол бас нэг хөдөлмөр батлан хамгаалахын тэмдэг гээд норм биелүүлдэг байлаа, гүйдэг, хараадаг, суняадаг байсан. Одоо энэ ардчлалын жилүүдэд харамсалтай тийм юм байхгүй болчлаа. Тэгээ би ямар сайндаа гөр хилдэг том гүзээтэй жип унсан толгойгүй залуучуудаа гэдэг. Тэгээд бас үнний талтай л байх зарим талаар гэж бодож байгаа л та. Холлын 75 жилийн төгөөж байгаа тийм энэгээр бас дорнтод ирсэн маань ямар ажиллаар ирсэн юм болоо? Уу яах вэ? Одоо би ч одоо албан ёсоор ажиллаж байгаа. Одоо энэ арчлын 24 жилд нэг төрд нэг жил 2 сар ажил хийж үзлээ. Бассейнд ажиллаж ирсэн. Ажлаас бол халтсан намайг сайн ажилласан гэд би шууд хэлчихээ да сайн ажилласан гэд. Шалтгаан бол одоо өөр байсан мэт ажил халах шалтгаан хоёр өөр. Тэр талаар яг дараа жичирж болно аа дараа. Тэгэхээр ямар ажиллаар ирсэн гэр би түрүү хэлсэн, ямар ч байсан аг байхдаа би аавыг дагаад халах голд очижээсэн. Тэгээ тэр үед ч одоо аав маань ч бас том дарга байсан юм одоо. Тэгээд наад нөхөнд хоёр тоногтла онгоцоор нисээд л шууд Чарлсон дээр буугаал явлуу одоо халах голд ч бод өгөөлө би одоо санахгүй байна баг. Тэгээд л явж исэн би хажууданд байгаа л явж исэн. Тэгээд одоо энэ 8 сарын 15-нд тэр миний аав амьд байсан сан бол 100 нас хүрэх юм. Тэгээд одоо ямар ч байсан аавынхаа 100 нас болж гээд тэгээд нэг төрж өссөн газраар нь бас тэр өөр явъя, өөр хөхтэй харуулъя гэж ботсон юм аа. Тим зорилгоор л явж гээд аа түүнээс гадна бас халах гол сум байгуулагчны 90 жилийн гэдэгт бас энэ сумын одоо эцэг эцгээр бодох юм бол миний аавын нутаг, миний өвгдээц бол одоо энэ нутагт байж ирсэн болохоор бас нэг 90 жилийнхэн аагаар очиж харъя, сонирхъя гэж утсан. Түүнээс гадна халах голын ялтын 75 жилийн ой гэдэг бол бас үзэх сонирхолтой байна. Тийм боломж маань хэр олдох нь одоо харъя да. За түрүүн тастаа төгсөний цахирласан аа гэж хэлээ тий. Энд дэ ямар учраас ажилласаа халагдчих вэ? Энэ талаар бас ярил. За яг хуу тодорхой хэмжээнээс болоод халагдсан үү? Миний бол үндсэн мэргэжил бол барилгын инженер.
одоо би бас хуучнаар бүгд дайрамд гарчлсан герман улс гэж байхад тэнд суралцсан. Одоо манай жилийн 72 хүүхдээс би ганцаараа хоёр мэрэгчлэр зэрэг төгсөж ийсэн. Нэг нь яг ичнээгээр сураад тэр маань сэтгүүлч мэрэгжил усан сэлдэг байсан. Тэгээд яг энэ ч одоо 5 оноос хойш нэлээд хэдэн жил жагсад тэмцэжсэн. Тэгээд надад нэг арчсан нам бол нэг тийм ажлын мэс санал болгосон юм. Төв бассейны захиралдаар очих уу гэж. Мэдээж би бол бассейны захирал болоод нэг 50 хүнтэй командыг удирдахын төлөө улс төрд 9 жил тэмцээгүй л дээ. Гэхдээ яг арслан гэдэг хүн худлаа ярдггүй юм байна, хийж чаддаг юм байна. Аа тодорхой албан байгуулгыг хөл дээр нь босгож чадах юм байна гэдгийг харуулахын тулд би энэ ажлыг хүлээж авсан. Тэгэхээр хуучин бол одоо миний урд байсан хоёр захирал бол жилдээ үгүй нэг сард улирлаа 1.5 сая төгрөний ашигтай хэлжсэн. Би 4 сар ажиллаад 100 сая төгрөний ашиг хийсэн. Магадгүй Эрдэнтийн Гокийн захирал байсан бол Хөдөлмөрийн Баатар болох байсан бах. Аа надад бол юу Хөдөлмөрийн Баатар гэтэл Ватгүйл Баатар маань ажиллаа салцсан. Тэгээд сая шүүхэд өгсөн тайлбартай бол ингэж л хэлдэг. Ажлынхаа салинг одоо зөвшөөрлгөө хотын захиргааны зөвшөөрлгөө нэмсэн юм аа гэж ярьж байгаа. Манайх бол олон нийтийн өмчт аж ахуйн тооцоотой улсын үйлдвэрийн газар гэдэг байсан бассейн маа. Тэгэхээр манай ажлын салин бол одоо 2.7 дахин өссөн. Энэ хугацаанд ашиг бол 1.5 саяас 100 сая хүртэл хийж чадсан. Гарчсан нам халтлаа. Өөрөөр тэгээд намаа халтчаад өөрийнхөө намын нөхдүүдийг л тавьсны би юу гэж ойлгож байна гэхээр Мөнгөл би идэггүй юм байна л да хамтарч. Уулын найзууд хэлж байгаа арслан чи тэнэг байна. 1.5 саяга нэг 3 сая гэдэг юм уу болгочаад ашгаа 2 дахин нэмсэн болоод 97 сая Батүл Баатарт аваасан бол чи өдөд бассейн дээр байж л байгаа штэ гэж. Тэгэхээр би идэх байсан юм бол өөрөө энэ төрийн эрх нь гарсан нөхдийг л өөрчлөлтөд шүмжлээд байх юм л утгагүй штэ тий. Тэгэхээр тэр чигээрэл би дуусгах ёстой. Энэ бол миний өөрийн сонгосон зам. Одоо бол бид шүүхтж байгаа Батүлтэй. Хоёр мөнгө шударга ёсны төлөө тэмцлээ тийм ээ. Энэ маань насаа таны хувьд ямар үр дүнтэй байв? Аа мөн одоо тэндээ цог тэмцэжсэн нөхцөл чинь тийм ээ. Улс төрд гарцсан байна. Та ол орой дэр дундасаа ганцаараа өргөлдсөн байна шүү дээ тийм ээ. Энэ тухай. Гүй яг бай надд бол энд дэх очиргүй харамсаад ах юм болго одоо баг ганцаараа шихуу гудамжиндаа үлдсэн бусд маань одоо их хурд гарддаг юм уу ерөнхий сайдын зөвлөх юм бэлэх гэнгээ яваад өгсөн. Одоо тэгээд хүмүүс бүгд мэдж байгаа. Би тэгэхээр анх жагс цуглахтаа л энэ альва намууд бол болохгүй байх гэж хэлсэн. Тийм болохоор аль нэг намд нь ороод карьер хөөх байсан бол боломж байсан л да. 2005 оноос хойш 3 удаа улсын хурл би нэр дэвшиж үзлээ бий даагад. Өнөөгийн нийгэмд бол ер нь шодрог хүн амьдрахч хэцүү болж шодрог хүнд одоо төрн чатуу ханддаг болж ул натлахын идэж уугаад явж байвал аль ч намд нь орсон боломж нь байсан л да. Цаг хугацаа харуул. Тэгэл одоо цагт бол ер нь шодрог хүн шодрог ус болох нь амархан болчих. Тэгэхээр шодрог зан чанар гэдгийг хүн одоо их мөнгөтэй хүн худалдаад авч болохгүй. Тэрвөө мөнгөтэй хүнгээд худалдаж авах боломж байхгүй. Шодрог зан чанарыг бол одоо юу гэдгийг нэг диплом худалдах шигэ тгийж авах боломжгүй шүү дээ. Шодрог зан чанар гэдэг нь хүнд одоо эцэг хээсэн заяасан тэр ёстой ясмаханд нь шингэсэн юм зан чанар байдаг. Тэгэхээр нэгэнт би одоо бас эцэг хийхээ нэрийгч бодох ёстой. Тэгээд ч би одоо 2005 оноос хойш жагсжсэн иргэний хөдөлгөөнүүдийн тэргүүнүүд дотор би бол хамгийн ахмад нь байсан. Насаарч тэр амьдралын туршлагаарч тэр үтсэн арсан нөгөө аймс хилээсэн тэр бүгдээрээ би илүү байсан л да. Тэтрээс арай туршлагатай байсан. Тийм болохоор би бол өнөөдрийг хүртэл хэн нэгэн мөнгөтэй хүнд юм уу, хэн нэгэн эрх мэдэлтэй алтан тушаалтанд эсвэл аль нэг хүчтэй намд бол би худалдаг даагүй өөрийн хэлий гэсэн үгээ хэлээд явж байгаа. Тийм болохоор би хэлдэг. Би 70 хүртлээ биш 70 дортлоо тэр ард түмнийхөө төлөө чин шударга үгээ хэлнэ гэж ярьж байгаа. Ер нь бол тэгээ яахыг бол цаг хугацаа харуулна. Над бол одоо буцах зам бол байхгүй. Би тэгэхээр яагаад энийг хэлж яаг бол үнэхээр 90 оноос хойш арчил хөгжөөд энэ 24 жил болоход 24 жилийн дараах өндөрлөгөөс харахад бол монголчуудад бол алдсан онсон зүйл их байгаа. Хамгийн гол заяах уу ингээд хүмүүсийн өмсөн зүйлсэн хувцас сэтэл чиргэлж байгаа зүйл их сайхан чамин болж гээ, гой сайхан машинтай болж гээ,
Гэхдээ нөгөө хүн чанар гэдэг юм байхгүй болчихлоо. Хуучин бидний байгаад одоо орцынхоо хүмүүсийг өтөл байрныхаа одоо 70-80 айлыг бараг бүгдийг мэддэг. Тэрний өөхөд тэр гэдэг ээж аав нь тийм ажилтай, тийм гэдэг бараг гэр оронд нороо тоглоддог болохоор тэр өрөөнд нь тийм байдаг гэд мэддэг байсан. Одоо цагт бол ерөөсөө тэгээ бүх хүмүүс мөнгөөр хэмждэг болчихлоо. Тэгэхэр чин энэ нийгэм энэ чигээрээ яваад байх юм бол болохгүй маа гэдгийг бол заавал өнөөдөр Алтан уугийн засгийн газар дампуурч яж энэ Монгол улсын засаг мөнгөгүй болж ийж мэдэх биш. Ерөөсөө Америкийн туршлагаас харж болно л доо. Тэр энтгийн их хүн Махатма Ганди хэлсэн байдаг юм л да. Энэ дэлхийд биш далай ламч хэллээ. Энэ дэлхий дээр бол одоо хүн төрөлхтний хэрэгцээ хангах бол нөөцөл хангалттай бий. Харин хүний шунлыг хангах тийм нөөц байхгүй гэж. Тэгэхээр хүн гэдэг амьтан чи одоо энэ дэлхий дээр нүцгэн ирэл нүцгэн буцдаг. За мэдээж мөнгөтэй байвал сайхан л байх. Гэхдээ одоо зүгээр мөнгө гэдэг зүйлд хэд чунснаас болоод энэ хүн чанар байхгүй болчлоо. Одоо миний үеийн одоо нэг 55-6 наснаас дээш насны хүмүүс л бүгд одоо мэдж байгаа. Тэр муулаад байдаг одоо социализмын үед чинь одоогийнхтэй адилхан одоо би Чоулсанд ямар байгааг бас сайн мэдэхгүй. Улаанбаатар хотод байдаг шиг тэр олон ажилгүйчүүд, таран шээний архичд, таран шээнд амьдардаг хүмүүс, гэр оронгуй хогчд гэдэг одоо Улаанбаатарын улаан чулуутын хогийн цэг, нарангийн хогийн цэг дээр бол одоо хэдэн зуугаар хүмүүс амьдарч байна. Гэхдээ тэгэж чинь тийм хүмүүс байсангүй шүү дээ. Ажилгүй хүн гэж байсангүй. Тэгэхээр яг өөрөөр хэлбэл бид 90 онд их алтаа гаргасан байнал та одоо харж байгаа те. Шууд социализмынхаа одоо бүх зүйлийг буруугаа таягдж шаяал Оросод байгаа хөөчихсөн. Үр дүн юу болсон бэ гэсэн нөгөө социализмын тэр 75 жилд та бидний өвөгдөлсөн эмээ өвөгийн аав ээжийн тэр барьж байгуулж бүтээн байгуулсан зөвлөлтийн тусламжтай барьсан тэр социалист орнуудын тусламжтай барьж байгуулсан 340 томоохон аж ахуй нэг жобъект үйлдвэр заводуудыг хэдхэн тооны одоо эрх мэдэлтэй залтай нөхцөлд хувьчлаад авцсан байна шүү дээ. Яг мэдээж тэн дотор бас шударгаараа ажиллаад өдрийн 18 цаг ажил хийгээд мөнгөтэй болсон усуд бий л дээ. Ихэнх нь л тийм байгаагүй. Тэгэхээр нөгөө нэг сайхан шударга арчсан нийгэм нь хаа байна байхгүй байна. Гэхдээ тийм болохоор би одоо хэлээд байгаа. Энэ Америкийн арчил гэдэг хоосон зүйлд итгэсэн дор агуу Орос орондоо итгэх нь зөв. Би 9 жил одоо бол ингээд 10 дахь жил рүүгээ орж ин годомжинд тэмцсний үр дүнд юуг ойлгосон гэхээр ерөөсөө энэ арчил гэдэг бол худлаа юм байна. Ард түмний толгойг угаадаг юм байна. Арчил нэрийн доор сайхан шударга инэрэнгүй нийгэм байгуулна гэдээсэн чинь хаа байна. Би хэлээ л та. Энэ 24 жилд Монгол улсад байгуулсан хамгийн том объект бол одоо шинэ ганц утгын байр. 4-р цахилгаан станцын урд байгаа Улаанбаатар хотод. Нөгөө Америк тусалж ийн арчлалын Америк, арчлалын өлгий Америк гэдээсэн одоо энэ 24 жилд Америк ус, Америкийн нэгдсэн улс Монголд нэг тийм барилга барьсан, ийм үйлдвэр заваад барьсан гэд хэлж чадах хүн байгаа болов байхгүй нэг үл маш сайн мэднэ. Зүгээр л ард түмний толгойг угаагаад байдаг, хитгэн цөөхөн хүн хагартлаа баяжаад байдаг, ард түмний амьдрал улам хэцүү болоод. Үүний эсрэг бид дуурхаас өрөө арга байхгүй иргэний хөдөлгөөнүүд. Дуурчил таараа. Тэгэхээр бол бид түрүүн хэлсэн, далд хүртлээ биш, далд дортлоо би үгээ хэлнэ. Миний аавчийн шударга хүн байсан, магадгүй энэ телевизийг үзэж байгаа хүмүүс үл настай хэвтер усуд бол мэдэх бах. Манай аавыг Санжимтийн гомсрон гээд одоо шилэн гомсрон гэдэг байсан да, нүдэндээ шилтэй. 24 онд л утгаасаа гараад явсан. Тэгээд Хантай аймгийн одоо төв дээр одоогийн Хинтийн төв өндөр хаан дээр байгуулагц анхны баг сургуулийн сурагч болоод ингээд Доромтоос гараад хотод очиод тэгээд манай авч тэнд хотод одоо олон ажил хийжээсээ. Тэгээд үйлдвэрчний төв зүлийн нарийн бичгийн дарга хийжээлээ. Нах яамд сөрөг тагнуул гадаа тагнуулын хариуцжээсэн. Хуучин дараа нь гадаад яам байхад манай аав Европын хэлцээний дарга, Ёслын хэлцээний дарга, шээ юу ч л Азийн хэлцээний дарга шүл ингээд ажиллажсэн. Сүүлд нь бие наврын зөв төв зөвлөлд ажиллажсэн манай. Тэгэхээр тэр магадгүй манай аавын талаар дуулж мэдсэн тийм хүмүүс авил надтай 99, 19, 93 гэдэг 21 гэдэг утсаар холбогдоод би бас жоохон хууч хөөрч юм асуумаар байна. За
нийтрийн манд зочноор бол чудраг иргэний борантын тэрүүн арслан орцож байгаа гэдэг үтгч нь мэдэж байгаа хаа. Тэгэхээр дараагийн асуултаа би за өнөөдрийн яг өнөөгийн тийм ээ улс төрийн байдал болон эх орны манд байдал ямар агаалтар тавс. За ер нь бол одоо энэ 17 тэтгэн хоногийн дараа Алтан уугийн засгийн газрын нөгөө эзэн зов гэдэг хөтөлбөр дуусна. Үнэндээ нэзэнгүй айлшиг болсон 100 хоног байсан. Өнөөдөр Монгол улс өр ширэндээ баригдсан. Нөгөө инквирийг муулаад байсан чинь инквирийн төлсөн өрнөөс хэд дахин их хэмжээний өр бий болчлоо. Энэ сүүлийн хэдхэн жилийн дотор Чингис Бонд тайцсан юм байхгүй, нөгөө Самура Бонд тайцсан юм байхгүй. Одоо хүмүүс ярьж байна. Гэхдээ энэ ховсгалт намын үед иддэг уудаг байсан ч гэлээ гэсэн бас хоолны халбгаар жогоохон бас нэг иддэг байсан юм байна. Одоо энэ ардсан намын үед бол арай дэндэж байна. 8 шанагаар өмцөм идэж байна гэж одоо ингэдэг болсон. Тэгээд нөгөө хаа байна нөгөө шудраг инрэнгүү ардсан нийгэм. Үнэхээр хууль шудраг байсан юм бол энэ ард түмний өмч хөрөнгнөөс идээд байгаа энэ нөхдөвтэй яагаад хариуцлага тооцохгүй байна те? Зөвхөн хариуцлага тооцож байгаа нэгэд сөрөг намынхаа нөхдүүдийг барьж бол шоронд хийгээд байна. Нөгөө хаа байна одоо нөгөө Баабар гэдэг нөхөр байдаг хүмүүс зарим хүмүүс үл их үнэлдэгин тэр нөхрийг бол худлаа нөхрөө. Одоо Баабар ч одоо ард түмний толгой эргүүлээд байдаг байсан. Нүүр сүнс болно шүү 10 жилийн дараа гэж яриад байдаг байсан. Худлаа. Юу болж байна одоо? Одоо тэгэл ард түмэн одоо тайван бай гэж яриад байдаг. Тэгсэн мөртлөө одоо энэ Дорнтын тамсгийн нөгөө Монгол талын тэр нефтийн үйлдвэр ашиглаж байгаа газар чинь Монгол талын захирал нь Баабрын төрсөнд үүдэг. Тэ мэ? Одоо шинэ би нэг санджаал да энэ ч одоо өнгөрсөн жил баха одоо Дорнтоо сонгогдсон болорчлуун гишүүн ахлаад ашигт малтмын хуйлд одоо өөрчлөлт оруулах тэр ч одоо 91 оноос хойш байна уу да. Газрын цэсны хуйлд ашиг өөрчлөлт оруулах юм хууль санаачилсан. Тэгээд тэрэн дээр бол болорчлуун гишүүмэл сайн ажилласан гэж би үздэг юм. Болорчлуун гишүүмэл аль нэг намаас төвшээгүй бий таасан. Тэгэхээр би бол одоо түрүү хэлдэг 3 удаа их хурлын нэр дэвшэхдээ бий тааж гэсэн. Тэгэхээр аливаа нэгэн улс төрийн хүчнээс бол болорчлуун гишүүмэл хараат бус. Тэгэхээр газрын тосны тухай тэр хуулийг бол үнэхээр хүч хөдөлмөр гаргаад 12 гишүүн оролцоод тгээ батлах гэтэл их хурл дээр 2 гишүүний зөрүүтэйгээр унахч орхиж байгаа байхгүй юу. Гэхдээ нөгөө ард түмнийхээ төлөө гэсэн ардсан нам яагаад унахчих вэ? Гэхдээ яагаад чи номтой баяр гишүүн тэрэн дээр эсрэг санал конопт орчих вэ? Би гайхаад байна. Тэгэхээр ард түмэн бол одоо дараа дараагийн санал өгөхтэй бол бас сайн бодож өхөн зүгөө аливаа нэг намд битгий итгэе. Одоо арай энэ шудраг иргэддээ эх орон ширгэддээ итгэх цаг болсон. Тэгэхгүй л энэ монголчууд хэцүүдлээ шүү дээ. Ард түмний амьдрал өдрөр ирэх тусам хэцүү болж байна. Юмний үн талиж байна. Одоо ингээд Алтан уугийн засгийн газар бол огцрохон тодорхой болчлоо. Ямар ч хариуцлага тооцохгүй. Гэхдээ ингээд улс орны эдийн засгийг унагдсан засгийн газар бол хариуцлага тооцно гэдэг нь зүгээр ажиллаж салах биш. Одоо тэр Алтан уугийн хөргөнний Яала Дэнзэн гэдэг нөхөр 17 тэрбумын асуулт ороод тэгэл дараа нь ажилласаа зүгээр чөлөөлөгдчихөж байгаа. Охин Саран Заяан сая 4.5 тэрбумын асуулт чөлөө 3.2-ийн асуулт өрсөн ч одоо авилгалтай тэмцэх газараар хэрэгсэхгүй болгочихж байна. Алтан уугийн бадс одоо Лүмтэн ганшх гэдэг нөхөр байгаа шүү дээ. Хоёулаа энэ дагш балбарын байна уу? Аян дөнгийн мөрөө технөрөттэй болсон л да. Тэгээд тэр нүүр сэтлбэрээс одоо бас 4.5 тэрбумын төгрөг идсэн асуудлаар эргэж байна. Ингэж байгаа чив чимээгүй болчихно. Гэхдээ өөрөө нэг 100,000 төгрөг гэдэг юм уу? Би нэг хүний харманаас 100,000 төгрөг авчих юм бол чи тэр шоронд хийчихнэ амархан явдар. Өөрөстэй нөхдүүд тэрбум-тэрбумаар нидээд өгдөг. Гэхдээ нөгөө хаа байна нөгөө шудраг юм хийлгэч маа. Гэхдээ нөгөө инэрэнгүү ардсан хууль сахиулах нийгэм хайцсан бай. Гэхдээ тэр социализмын үед ч нөгөө ихэр хүний харманаас мөнгө холгаа их нөтэл улсын өмч хөрөнгө гэтсэн бол нэгдлийн ганц өнчин шиг үгүй ихэд намын батлагтай нэрдэг байсан. Өнөөдөр энэ нийгэм чинь тийм биш болоод байна. Тэг би түрүү хэлчихсэн. Махатма Ганди хэлсэн үгийг. Тэгэхээр энэ нийгэм, энэ хүн төрөлхтөн бол яг энэ Америкийн зарчмаар цаашаа явж болохгүй юма гэдэг бол одоо барууны сэтгэгчнэр бол одоо хилээд байна. Юу гэсэн үгээр та чадлтаа бол харагдлаа байж, тийм ээ? Тэр үнтэй болно, 100 тэр үнтэй болно гэж байгаа. Би чадлгүй юм бол тэгээд годомжинд гараад траншанд ороод өөх гэж хэлж байгаа байхгүй юу? Америкийн тэр арчлал гэдэг бол гэ энэ төр гэдэг юм яагаад байдаг юм бэ? Гэвэл энэ төр чинь өөрийнхөө улсын иргэдийг харж байх ёстой. Тэгэхээр үнэхээр одоо тэр Монгол улс
сайхан хөгжиё гэж бодож байгаа бол баян хүмсээс илүү өндөр татвар авах ёстой. Одоо Францус өндөр хэмжээний татвар аваад эхэллээ. Тэгэнгүүт нөгөө Францын томчууд ч одоо гадагшаа зохтаад гараад эхэлж байна. Депардье нь одоо Орсын иргэн болоо явчлаа, тийм ээ. Одоо Лихтенштайн, Люксембург рүү Францын баяцууд гараа явж байна. Одоо бидний нөгөө муулаад байдаг Европ бол одоо Америкс бас өөр арчил. Европ дотроо Скандинавын орнууд, Бенелюксийн орнууд бол бас шал өөр. Одоо жинхэнэ бидний нөгөө яриад байдаг тэр социализм чинь бий болчиход байна. Одоо Дайн уу Денмарк бол одоо 55% татвартай. Түүнээс өнөөдөр баян хүн сарда тэрбум төгрөг олдог баян хүн 10% татвараа төлнө. Би өнөөдөр юу гэдгийг 500 сая төгрөгийн цалинтай одоо барилгач хүн байлахад 10% төлнө гэдэг бол шударга биш. Тэгвэл тэр унтаа хүн магадгүй 90% төлгөлтөө. Би сая төгрөгийн цалин авдаг бол 10% өгье. Ингэхгүй л энэ нийгэмд чинь бухимдал үүсээд байна. Ингэхгүй л энэ нийгэм чинь баян ядуугийн ялгаа хэтэрхий их болоод байна. Баян ядуугийн ялгаа хэтэрхий их болохоор юу болдгоо гэдгийг дэлхийн түүх харуулж байгаа. Хувьсгал болдог. Тэгвэл одоо нөгөө буу зэвсгээ өрөөд ядуун баяны алдаг болчихдөг. Үүнийг бид хүсээгүй. Гэхдээ өнөөдөр монголчууд бидний урд одоо хамгийн гол зорилго бол юу байхаа гэхээр арчил байх юм уу, коммунизм нь байх юм уу, социализм нь юм уу, хаан засаг юм уу, фашизм юм уу, энэ нь сонь биш, би тэгж бодож байна. Би 9 жил тэмцсэнийхээ эцсийнхээг бол ойлголоо. Өнөөдөр монголчууд бидний туйлын зорилго бол юу байх вэ гэвэл энэ хоёр том гүрний дунд Орос улс өнөөдөр дэлхийн хамгийн хүчирхэг орнуудын нэг авторитар дэглэмтэй. Хятад бол өнөөдөр дэлхийн бас хамгийн хүчирхэг орнуудын нэг тоталитар дэглэмтэй ийм орн. Тэгээ энэ хоёрын дунд байж яаж бид нар хоёуланд майчиг салаавч өгчхөд тэр хаа холын Америкийг аа манай ах мах гэд ингээд савсганаад байдаг бол энэ бол буруу. Бид нарт цаг нь толоход бол Америкд ирж туслахгүй шүү. Тэгэхээр манай хар хайрцгийн бодлого юу байх ёстой гэвэл Монгол төрийн гэх тийм бодлого байноу байхгүй би мэдэхгүй байна. Монголд хар хайрцгийн бодлого гэж байдагсан бол бид нар өнөөдөр хоёр хөрштэйгөө ямар ч байсан нүүрэн дээрээ маш сайн харьцаатай байх ёстой. Хуучин шиг том ахаа дунд ахаа гэж сууж явах ёстой. Орс ахнар дээр очиж хаттайгаа муулчихад, хат дээр очингууд Сэмэрхэн орсуудыгаа муулчихад, хоёуланд нь Америкийг муулчихад, Америкт нь очиж хоёр хажууд хөршөө муулчихад, гэхдээ энэ хоёр ах нартайгаа муу дунд ах том ах нартайгаа бид муудалцж болохгүй. Тэгжээж бид энэ хоёр том гүрний дунд бид амьд байж чадна. Тэгвэл зүгээр одоо эвгүй болж юм. Хятад битнийг эдийн засгаар атгаад авлаа шүү дээ. Гэхдээ танай телевизийг 100 сая доллараар авъя гэвэл одоо юу гэдэг нь та нар худалдаад явна шүү дээ. Хятад. Одоо Улаанбаатарт үйлдвэр заводуудыг Монгол Улсад өчнөө орд газруудыг хятад аваад байна. Одоо 1000 малчин Ливовогт 5000-тай Ямаата одоо улсын сайн малчин Ван овогт гарсан гэж яриад энэ сони хөвлөөр бичээд байна. Энэ бол оргуу зүйл биш. Гэтэл нөгөө хөдөлмөрлөөд байсан монгол хүн яагаад ингэж ядуу дараа тарчиг амьдраад байна вэ? Би гайхаад байна. Би сая эрэхтэй хөлн бүрээр дайраад, булганаар дайраад бас төмөн цогтоо дайраад ирлээ л дээ. Тэнд бол ард түмний амьдрал хэцүү байна. Үнэхээр хэцүү байна. Ерөөсөөл бүгд дээд дааргүй ярьж байна. Энэ авилга гараа хэрэг сэтэрлээ гэж ярьж байна. Гэхдээ тэгэд энийг хэн зогсоох хэвчтэй. Би гудамжны тэмцэгч над хүч байхгүй байна. Би 7 сарын 1-ний дараа тэр үед одоо ардсан нам найгаа дуугүй байсан үед, ардсан холбоо найгаа дуугүй байсан үед би толгойлоод Скватын талбай дээр дугуй суулт хийсэн. Одоо 5 хүнийг алуулсны дараа. 5 хоног суулсны дараа намайг ярьж байгаа бас хийчихэж байгаа байхгүй. Би юу гэсэн суулт хийсэн бэ гэвэл улс төрийн хоригдлуудыг суллаа. 7 сарын 1-нд баригдсан тэр албан бусдоогоор баригдсан 1250 орчим хүн байсан. Албан тоогоорыг 800 орчим хүн байгаа. Тэр хүмүүсийг суллаа. Энэ хүмүүс бол улс төрийн хоригдлуудаа гэсэн бичиг аман дээрээ наагаад дугаар суусан. Би энэ ч өмнө үг хэлээгүй. Тэгэхэд намайг барьж байгаа тоорж байгаа. Өнөөдөр тэгэд суухч боломжгүй болчихлоо. Бид тэр махан хуучнаар мах намынх нь үед одоогийн маныхын нь үед бол бид тэр жагсаал цуглаан хийж болдог байсан. Айдгүй байсан. Одоо бол хүн болгон айд сүйцтэй болцсон. Буруу дууруул барьж байгаа төрхнөл гэж айдаг болчиход байна. Уу над бол айх юм алга. Би тал ангу байхгүй. Би бизнес хийдгүү. Би чадахгүй дээ биш л дээ тийм ээ. Би чадахгүй дээ биш. Би 10 жилээ одоо 6 дугаар ангида одоо сурлаг хөдөлмөр сайн ингээд алтан медаль авчихлаа. 10 дугаар ингээд алтан медальтай төгслөө. Одоо 6 дугаар 10 жил гэж сургуулийг одоо донслох жил төгслөө тийм ээ. Зүгээр одоо энгийн математикийн гүнзгийрүүлсэн сургалттай биш мөртлөө би Улсын математикийн олимпиадад одоо мөнгөн медаль авчихлаа.
Герман би түрүү хэлсэн хоёр мэрэгчлэр би төгсчээлөө. Гадаад энийг дөрвөн хэлээр англи, герман, орос, японоор нь хэлтүүлж ярьчин. Би энэ арчлын 24 жил миний хөдөлмөрийг үнэлсэнгүү. Ирээнээс гахай зөөж үзлээ. Германаас одоо машин зөөж үзлээ. Мон хувийн компанитай барилгын бас Монголын баг анхны шихуу барилгын компанитай байж үзлээ. Нарчиг шудраг хүмүүс бол бизнес хийхэд хэцүү юм. Нөгөө татвар гайлны мөрөктөнд би маягаар номсоор нөгчдөг. Тэрнээс одоо ахаа ихчээ миний дөө гэдэг юм ширээн дагуур мөнгө атгуулад хамт архитад байдаггүй. Тэгээ тийм хүн бизнес хийхэд хэцүү юм байна л да Монголд. Адилхан архитад жуугаал татвараас сухтаал гайлаас сухтаал мөнгөө хөрөнгөө дарж ижил өнгөтэй болдго юм байна. Нарчиг шудраг хүмүүс бизнес хийхэд хэцүү юм байна. Тийм болохоор би бизнес хийдгүү. Тийм болохоор би энэ улс төрчийг шүүмжлэхдээ нэг их айгаад байдгүү. Яагаад гэхээр намайг одоо дарамтлах чадахгүй гэж те. Одоо жишээ нь 2010 оны хөрөнгө орлогын мэдүүлгийг би санаж байна. Авилгалттай тэмцэх газрын вэбсайтн дээр байдгийн элбэг дорч ерөнхийлөгч 752 сая төгрөгийн хөрөнгөтэй. Дорлогч 3.9 тэрбумын хөрөнгөтэй гэж байгаа. Энэ тоо бол албан ёсоор интернет тавигдсан тоо. Би тэр өнөртүүдийг гайхчихлаа да. Над тийм хэмжээний хөрөнгө байхгүй. Тэгвэл энэ Монгол улс яаж өгчих вэ гэвэл хууль ёсоор баяжсан энэ нөхдүүдийн хөрөнгө орлогыг шалах шаардлагатай. Тэгжээж хэл хавхуулыг зогсоож яаж, авилгалыг зогсоож яаж, ард түмний өмчлөнгийг идэж уусан хууль ёсоор баяжсан нөхдүүдтэй хариуцлах тооцож яаж гэмээр Монгол улс хөгжинэ. Тэгэхгүй бол ядарсан цагдаа багшиг одоо юу гэдгийг өвчтнөөсөө 50,000 цаас авсан гэж шорон тэгээд Монголд авилах зогсохгүй дараагийн хүн авчил таараа. Тэгвэл яах ёстой гэвэл үе үеийн бүх ерөнхийлөгч ерөнхий сайдуд их хурлын гишүүдийг энэ сайдрын хөрөнгө орлогын мэдүүлгийг шалах ёстой. Үнэхээр энэ хүн татвараа төлөөд улсад үйл ажиллагаагаа явуулаад ийм хөрөнгөтэй болсон байна уугүй юу гэдгийг шалахгүйгээр Монгол улс сөгжих боломж байхгүй. Би ингэж бодож байгаа. Тэгэхээр би түрүү хэлсэн бид Монгол улс үнэхээр цаашдаа орсон тогтноё л гэж байгаа юм бол бид хөтөрхий улс төржиж арчлсан нам ман нам гэхээсээ илүү араа эх оронд шудраг хүмсээ гаргах нь зөв байх тэгжээж Монгол улс хөгжиж чадна гэж би бодож байна л да. За тэгэхээр түрүүнд та бас газрын асуудлыг яриалсан тий боловчлон гүшүүний баталгах за санал гаргасан юмд манд зөрчсөн гэд энэ талаар та бас юу гэж чиний одоо тамсгийн болог тамсаг буулгын тийм ээ газар тас Гэхдээ би гайхаж байна л да. 2007 онд Бөөрлөө явж байхад бол тэнд маш их хятадууд байсан. Одоо ямар гоё би мэдэхгүй юм. Би тэгээд тухайн үед бол ярьслаа өгч явахдаа хэлжсэн дэр тамсгийн сав газарт. Уу минингийн тал тамсгийн сав газарт бол одоо баг үлийн цагаан хотноос илүү хятадууд байна гэж. Уу яагаад монголчууд өнөөдөр энэ олон ажилгүйчүүд ийжиж гаднаас ажиллах хүч явдаг юм. Уу өнөөдөр монголчууд та бидэн чи өнөөдөр бүгдээрээ үйлдвэр заваад ресторан баарны эзэн болчиход баян тансаг чинээлийн амьдарч явах ийм бүрэн боломжтой ард юм. Өнөөдөр монголчууд бол нэг хүнд оногдох байгалийн баялгаараа бол дэлхий дээр толгой зогсож байгаа ийм баян орн. Тэр юу яасан Кувейт, Катар. Юу яасан Швейцар, Япон. Өнөөдөр монголчууд бид бол дэлхийн хамгийн баян орн байж болох ийм боломжтой. Тэгээд Монголдоо тэр монгол цустаа, туваага, бурядуудаа, өөр монголчуудаа, халимгуудаа авчирээд хар ажил хийлгээд бид ингэж болох ёстой байдал. Өөрөстэй бид нар Монголдоо хятадуудаас баг цалин аваад Өнөөдөр Монголд бензин байхгүй гэдэг нефтээ өдөрт 200 цистерн нефт зүгээр хятад руу гаргаад ингэж суугаад ич болохгүй шүү дээ. Гэхдээ энийг хорих хэрэгтэй байхгүй. Одоо жишээ нь болгоч чулуун гишүүний тэр баталсан санд оруулж байсан гарах гэжсэн тэр ашигналт юуны газрын цусны хуулийн дагуу батлагдсан бол магадгүй дорнотой амигч жилийн 1.4-с юм уу 1.5-аас бараг 2 тэрбум төгрөгийн ийм татвар орж ирэх боломж байсан. Тэр их тэгэл их хурл дээр боловлчих. Гэхдээ тэгэхээр энэ засгийн газар чи хэний төлөө ажиллаад байгаа. Энэ их хурлд гарсан энэ 76 ч удаа хэний төлөө ажиллаад байна гэж асуухаас өөр аргагүй. Тэн дотор бие даасан хэдхэн цөөн гишүүд байна. Бас Батэрд наврга байна, Болорчлон гишүүн байна. Эдгээр бол бас их хөрнийхөө төлөө биднэртээ бас иргэний хөдөлгөөнүүдтэй хамтраад дуграад байгаа. Тэг босд нөхдүүдийг бити сонгооч гэж хэлэх гээд юм. Гэхдээ энэ нөхдүүд ч одоо хідэн удаа сонгогдох юм. Сонгуул болохоор ард түмэндээ сайхан мөнгө амладаг маяга 50,000 цаас өгдөг. Тэр мөнгөний авах шүү дээ. Тэр үл тэртэдэггүй таны мөнгө. Яагаад тэгэхээр тэр үл ард түмний хөрөнгөнөөс л өөрчсөн мөнгөнийхөө өчүүхэн хэсгийг л авахул болгож өгч байгаа.
Тэрийг авчгаад иргэний хөдөлгөөнүүдийг энэ шударга хэрэгтэй сонгох цаг нь болсон. Тэгвэл энэ Монгол ч болохоо байлаа. Энэ хятадуд манай бүхэл газар нутгийг үйлдвэр заваадыг ховчлаад авах гээд байна. Тийм болохоор бид өнөө маргааштай магадгүй 50 жилдээ бид бол Оростойгоо илүү ойр дотно байх шаардлагатай. Төвөгчөөч Монгол улсын аюулгүй байдал хангахдаа ерөөсөө. Гэхдээ ядаж гаднаас нь хараад хятадын ирэл зүй Оросын ирэл зүй гэдэг чинь тараад мэдэн штэ тийм ээ. Одоо ингээд сайхан сайхан нөхцөл ярьдаг нөгөө цусны өгдөглөө шинжээчт нь энэ хятадын ирэл сатын ирэлсэд гаргаад ирж байдаг. Гэхдээ үнэхээр би гайхаад байдаг байхгүй юу? Тэгээ намайг олж игээд тгийж хэлж чадахгүй би ч одоо ээжийн талаасаа бүрээд аавын талаасаа халах голын халах хүн тийм. Гэтэл яагаад энэ нөхцөл сая нарийн төмөр нарийн цагийн асуудал эргэж чинь. Бүр яг хятад ашигтай юм дээр гар өргөд байгаа байхгүй юу? Гэхдээ би бол улс их орны эрх ашигын тулд бид бол өргөн саргаар байж явах ёстой гэсэн бодолтой байгаа жишээ нь бол. За нэвтрүүлгийн онц тусах төгөж байна. За тэгээд сүүлийн нөтэй бас танд үлдээ. Иргэдтэй хандаж хэлэх үг байна уу? За. Тэгэхээр дарамтчудаа би бол эцгийн талаас би түрүүн хэлсэн халах гол сумын хүн байгаа. Манай бол дарамтын халах голын хүн. Тэгэхээр би бол одоо сүүлийн 9 жилд 2005 оноос хойш өнөөдрийг хүртэл удамжинд тэмцэж байна. Тэгэхээр иргэдийн хөдөлгөөнүүдэд итгэх боломжтой шүү гэдгийг хэлье. Хүн болгон хахуулд орохгүй, хүн болгон худалдагдахгүй. Би түрүүн хэлсэнчлэн далд хүртлээ биш, далд ортлоо үгээ хэлнэ. Энэ Монгол орныхоо төлөө, араа шудраг ёсны төлөө, энэ ард түмэн сайхан амьдрахын төлөө, нөгөө Чингүн жүн хэлсэн шиг төр үр хоёр маань мөнхөд оршиг гэдэг тэр үгийг үргэлж санаж аваасай гэж та бүгдээсээ хүсэж байна. Бид та бүгд өөрсдөө тэмцэх хэрэгтэй. Өнөөдөр энэ нийгэм таны төлөө хинч сайн юм хийхгүй, та өөрийнхөө төлөө, үр хүүхдийнхээ төлөө, ач хүчийнхээ төлөө та тэмцэхгүй бол цаг хожигдох нэ. Энэ маягаараа удаан байх юм бол магадгүй таны үр хүүхэд, бидний үр хүүхэд Монгол хүнтэй суухгүй болох гээд байна. Ажилгүй, цалин өлсгүй, эрдэн боловсралгүй, эд хөрөнгөгүй, эрүүл бийгүй болсон монголчуудтай өнөөдрийн сайхан охтууд суухгүй, мөнгөтэй хожаатаа суугаад эхэллээ. Үүний төлөө хэн дуугарх ёстой вэ гэвэл иргэд бүгд эвлэрч нэгдээд жагсаж цуглахаас өөр арга байхгүй. Аль нэг намд итгэх шаардлага байхгүй. Бид агш нарт, маниус шиг тэмцэгч нарт гэдэг юм уу, зөрүүд нөхдүүдэд итгэх хэрэгтэй. Бид бол эх орныхоо төлөө эцсийн үгээр хэртлээ тэмцэн бидэнд айх зүйл байхгүй. За баярлалаа. Өнөөдрийн зочноор шудраг иргэний фронтын тэргүүн Гомцрынгийн Арслан оролцлоо. Ингээд дараагийн дугаараар ирэнгүүлцээ. Баяртай үзэгчтэй. Аа баярлалаа.